6 7 8 9 10 11 12. За, болсон байна. За, эхлэе. Тэгээ. Бяцлаг байгаа гүгээрээ. Шагаад үсэрх юм уу? Үсэрх юм. Тэр хамгийн урд ямар аймар хурдан яваад байгаа. Бяцлага бариач! Бяцлага бариач! Гол нь бяцлаг баригчтай. Би Оо, би уушаас. Би ч бас бусдаг хүн биш үү? Шичинэ. Гоё юм. Оо, таваа өмсөж. Ээ, зөрчөө. Ээ. Ээ. Алва, миний бяцлаг. Ээ. Ээ, миний бяцлаг. Ой. Би бэлэг. Йоо. Үй, энэ юу? Араас мангар том юм өнгөрөөд байгаа юм бэ? Мангар том юу шүү, тулуун шүү. Ээ. Ээ. Авчихсан уу? Аа, шинэ авчихсан. Ямар илэг юм бэ? Бачаа. Бачаа, зогсож. Би чи ер нь цусны бяцлагчин байсан биз дээ. Report, report. Хагтай байна гэ тэ. Яа. Тэгээ шинэ авчихсан. Энэ шинэ бас хак нь олцсон биш үү? Би асууцаа чи. Аваач! Юм бодоорой. Тэр доогуур байгаа хүмүүс триши юм бодоорой. Би бүр алаад биш үү? Ээ, дөрөв. Ээ. Ээ. Та нар яагаад бүгд юм аймар hard try хийгээд байгаа юм бэ? Хийж дуугардаггүй ш. Эхнээсээ хасагдах юм шүү. Би тэгэж ойлголоо шүү. Харин тэгээ хасагдана гэхээр гол нь бүгдөрөө байгаад гэх юм. Бидний авцсан шүү дээ. Урдуур ороод авцсан бид ш. Оччихсаа энэ дээр л хожчихвол. Нээ! Би шинэ яг хожлоо. Энд гэхдээ хэд хөгжиж хасагдах юм бол. А биш яа. Зөрчөө. Нааг дэлхээ. Нээ, даваа өвсөртээ. Яа. Энэ шинэ ямар сайн юм бэ? Ойлгоцсон шүү, ойлгоцсон, ойлгоцсон биш. Маус хоёроор хажууд хүнээсээ зуурж болдог гэсэн. Та нар шинийгээс зуураач. Үгүй. Тэгээ би хожиж ил та. Аваач! Аваач! Юм бодоорой залуусаа, шинэ хожлоо шүү, юм бодоорой. Йой, нааг битгий зуураад л та. Тавиач. Бүгдээрээ шинэ дээр наалтаарай. Би ави, ави. Яаж вэ? Яг өөр юм шүү. Хотлоо өөрөө Тоглоомоос судалж байгаа орж ирсэн юм би. Хотлоо үзэгчдийн өдөр гэж зарласнаа тэгээ баахан ганцаараа тоглолцсон. Аа, чадлаа. Гэхдээ амьдрал дээр авирга энэ хугаа авдаг. Тех бах уу, хөл гар мараа бол аймар хугалдаг. Яг яхаа гүйцэтгэх гэдэг шүү хоёлаа. Ээ. Хоёулаа моёлог бас манийга Хоёулаа болоод. Хот хэдэн раундаар дуусах юм бэ? Өчтөн нэр гүйцэтгэлээ те. Хэлээд нь шүү дээ. Бэж. Гээ баярлалаа. Таад ингээ хоосон өнгөрч байгаа нэг нэгнээсээ зуураач. Ээ. Шинэ шинэ миний охин. Юм бодоорой. Аа, тавиач. Надад зуураад яаж. Алдаач. Би бяцлаа. Аваач. Яг үсэрч ороод дундаас нь сонголлоо шүү дээ. Болтоо. Энэ надаас зуураад шүү. Хүмүүсээ, энэ бол хүчөө. Эмэгтэй хүний бие дураараа үрээд байна. Явж явж байгаа бүр яг согтуу биш. Ээ. Бөөндөө тэгж замын голоос зогсож байдаг шүү. Аа. Аа. За, энэ хүн хожлоо. Энэ хүн нэрнгэс хактай биш үү? Таа үсэрчих юм аа. Яа. Сая юм ингэж бай. Байж! Тэгэхээр жал. 108. 108. Эмэгтэй хүний би дураараа хүрээд байна, энэ чинь нэг хүн. А 108 чи хүүхдийн хүчирхийлэл болсон шүү дээ. Энэ бичлэгээд гэхдээ ингэж даваад үсэрчихээр айгүй муу юм аа. Боллоо. Яг надад наалдах. Аа, ямар хурд юм. За, энэ хүн энэ тоглоомыг ойлгочлоо тий. Намайг зурах болчлоо. Зурсаар гаад. Одоо надаас. Наа за. Ингээ очсон уу? А зүгээр титэмтэй л болчихсон юм шүү дээ. Энэ тэгээ ингээ дуусна гэж байхгүй юм уу? Явал юм. Дахиад шинээр эхэлчихлээ шүү дээ. Тийм биш үү. За, би титэмтэй болчих. Би очсон юм биш үү? Та нар титэм байхгүй, би хатан чинь байна. Бүгдээрээ миний өмнө сөгдцгөө. Миний өмнө сөгдсөн хөлнөс чирэн ш. За, дараагийн тоглоом руу орцгооё. Бүгдээрээ дараагийн тоглоомдоо бэлэн байгаарай. Нэг иймэрхүү. Ямар ч байсан би бол ялж чадлаа. Тэгээ энэ бүхний эцэст маш олон шөнө нойргүй бэлтгэл хийснийх. За, дараагийн тоглоом Sport Animal гэдэг нэртэй тоглоом. Sport Animal. Аа. Новшиг хийгээд байгаа. Энэ юу юм? Энэ юу руу шидэх юм? Сагс юм уу? Би аль баг юм? Бөмбөг хаана байгаа? Энэ гэхдээ ямар тэнэг тоглоом бэ? Аймар зогсож байдаг тоглоом биш. Би нэг ганц бөмбөг аваад шидээд үзчихмээр их юм. Хайч үү? Би нэгэн гол хийгээш. Энэ чи хийчих юм. Би гол нь ямар өнгө юм бэ? А би цэнхэр юм биш үү? Ваа, улаануудтай хамт гүйгээд байсан чинь энэ бүх хугацаанд би цэнхэр байсан юм биш үү? Айлынхаа талд тоглоо гүйгээд чи. А авц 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 шүү. Ваа. Ваа. Го! Бөмбөг хайччих. Гэгэ наашаа пас пас гэгэ пас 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 па па пас. Бөмбөг өөдгөө Тайлер. Бөмбөг. На. Ваа, оо тэгээ авчаад дахиад шидсэн. Гэхдээ нэр ямар яа тоглоом бэ те. Одоо бөмбөг авч чадах байл. Хайч ч үү. Яг а бөмбөг талц бөмбөг талц бөмбөг талц па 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 мөрлөө. Ма яа алдааш. Тийч бүр хоёр давхарлаа зогссон. Тийм аймар бартаар энэ үсттэй. Энэ өөрийнхөө өөрийнхөө тал руу дайраад байна да. Гэхдээ ямар аймар яа тоглоо. За, дараагийн тоглоом. Боли дараагийн тоглоом юу бүр яг бүр ингээд нэг тийм амьдралаа эргэцүүлж эхэллээ би дөнгөж сая тий. Тэр гарч байгаа чимээ мимэнээс нь бол цаанаасаа писта би одоо новшиг хийгээд байна л гэж бодохоор хэмжээд хүрлээ. Сая бол. За, Brainrot Battle Royale гэдэг тоглоом тоглоё за юу. Brainrot мемнүүд байгаа шүү дээ. Тийм. Тэгсэн хэрнээсээ PUBG. За, Team Cheese, John Pork, Lil Chatty, Тун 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 сахуур. Тун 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 сахуур усаа. Тэгээд IP address, port. За, та хэд энийг хараад аваарай за юу. Энүүгээр орох юм шиг үү шүү. Find official match. За, 5 тоолоод бүгдөө зэрэг дарах уу? Би яг 5 тоолоод дарахаар та нар яг миний араас дарна те. Би ч 8 секундын delay-тэй биш үү. Аа угаасаа юу л ах нөгөө нэг цөөхөн хүмүүс байгаа юм чи. Онлайн 30 хүн байна гинэ, бараг та нар л бах та. За. За, таньдаг хүмүүс байна уу? Рүбен. Гүлдээ. Аа за. Ой, ашгүй дээ. Өө, эхлэн шээс ямар хурдан эхэлж вэ? Хийх юм байгааг ч харж амжаагүй байсан чи эхэлсэн. За, Брэно. Тэ би болохоор ту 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 сахуур байлаа. Одоо бүгдээр stream snipe хийгээ намайг ирж алахгүй үстэй. За, алахгүй юм шиг. Жоохон олон гэж. За, stream snipe бид нар хийх юм бол би та нарыг report лно шүү. Энэ тоглоомны те зохион бүтээгч рүү та нарыг report лоо, би бандуулна шүү. Та нар хэзээ ч дахиж энэ тоглоомыг тоглож чадахгүй шүү. Бом хаана байгаа би? Аа за болцсон. Яана тэрүүгээр хүмүүс буудалцаа тийм ямар аймар юм бэ яагаад тийм аа л. Ту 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 сахуур л. Оо, АК болцсон. За ээж АК болох яах вэ? За 1 2 гээд 2 буутай. Өөр надад хувцас байгаа юм болов уу? Яаж эдлаас нэг нөхөр ирчи. Ирээч. Тун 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 сахуур. Тун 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 тун. Нэмэх 200 ауратай болсон миний аура ихсэж чинь ямар гайгүй, ямар дажгүй юм бэ те. Одоо тэгээд spectate гээд сүнс болчт юм бэ. Нийтдээ дөрвөн тоглогч үлдсэн гинэ. Энэ одоо ямар brainrot юм бол? Борцог boy гинэ. Тийчээ нэг нөхөр. За мань хүн дундаа орчлоо доо те. Ер нь бол баруун зүүн талаас нь хоёр талаас нь хавчсан байна. Одоо зайнаас харуулъя. Тэр тал нэг цаас шиг нөхөр явж исэн. Тэр хавьцаа бас нэг цаас шиг нөхөр явж байгаа. Яг одоо бол map дээр гурван тоглогч амьд байгаа. Сүүлийн гурван тоглогч. Энэ гурваас нэг нь ялагч болох болно. Манай нөгөө хоёр бол хаана байгаа нь мэддэхгүй алга болсон. Улан Аа за тийчээ буудалцаад эхэлж байгаа шиг байна. Манай энэ гахаан тоглогч бол яасан ер нь за байлдаад яах юм бэ гэж бодчих шиг боллоо. Энэ нөгөө буу муу лүүтлэхээс өөр юм хийхгүй байна. Тийчээ нэг нь явж гин. Нөгөөх нь хаана байгааг бол тэгээ ёстой хийж мэдэхгүй дээ тий. За араас бууд. Манай гахаан араас нь бууцсан. Тойрогт орцсон. За айгүй айгүй манай гахаан одоо тойрог шахуудаа бараг өгөх гэж байгаа шиг тэр цаас бараг амьд үлдэн дээ. Энэ хоёр хоёулаа тойрогт бол жоохон шаруулсан. Энэ бууг юм бах. Да буутай юм. За одоо араас нь тойроо ороод ирсэн. Ээ дундаа орцсон. Азгүй за сүүлийн хоёр тоглогч. Одоо гахаа юу цаас уу хийлээ харцгаая. Ерхэд бол маш маш гайхамшигтай буудалцааг бол та нар харж ид айл айл нь онохгүй байна. Яг тэр гацаашаас алай алай гацсан байна. Ингээ манай гахаа яллаа тий. Гахаандаа баяр хүргэцгээе. Би яллаа. Оо, Триши юм уу? Манай Триши ялсан байна. Баяр хүргэе те. Манай Brain Rot Battle Royale-ийн эхний ялагчаар бол Тришна маань шалган нахич нэхэ. Одоо ганц гинэ дахиад нэг гурав шаачээ. За буутай орсон. Энэ ойрхон хүн яваад байна тий. Сонсогдоод шиг байх юм. А миний хөлийн чимээ биш шүү дээ. Энэ хавьцаа хүн биш. Бай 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 сонсогдоод байна. Хэдэн хүн байгаа? Таван хүн амьд биш шүү дээ. Тэгээ нэг хоёр нөхөр буудалцаад байгаа юм эсвэл хоосон зүгээр чимээ өгч буудаад байгаа юм. Аа тэнд явчих. Аа тэр наа наа гарна. Ацыг хийгээ над руу харчих уу? Би цаана байгаа хүнтэй буудалцсан чинь новшиг хийж давт буудваа. Аа ямар тэнэг өгч. За Триши одоо хоёр одоо сүүлийн хоёр тоглогч юм биш үү? Триши болон нэг цагаан хүн хоёр байна. Тэгээд Тришна хожчихсон. Тришна дахиад хожиж. Ингээд хоёр дахь удаагаа манай Тришна маань хожлоо тий. Тришнад баяр хүргэе. Манай Brain Rot Battle Royale-ийн бол үнэхөө аварга гэдгээ бол батлан тий. Дахин дахин хожлоо л гээд. За одоо сүүлийнх гурван тоглолт тий. Гурван тоглолт Тришна маань дарааж тоглож чадах уу тий. Аваргын бүсээ хамгаалж чадах уу хэдүүлээ харцгаая. За тэр газар жоохон мяа газар юм. Хэдүүл ийшээ бууж үзье. Өөр хүн амьтан байна уу байна те. Энэ нөхөр намайг дагаад өө тэд өө Тришна бууц. Өө гай өө гай өө гай. Тришна энд бууна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тришнад би алуулж магадгүй гэсэн үг ч тэгэхээр яах вэ шууд зугтаа шүү дээ танихгүй шүү дээ. Өө зай зай тоглолтын сүүл рүү уулзъя. Баяртай. Намайг араас битгий буудаад. Тришнаг ер нь энэ дээр нэг эндүүлээд алчих юм бол би аварга болох магадлал ихсэнэ гэсэн үг шүү дээ тий. Хоёр удаагийн аваргыг хүүччээд өөр хүмүүстэй буудалцаж байхад нь би буудаж алаад. Ээ. За нэг нөхрийг бол алсан. Одоо Тришнаг алчих хэрэгтэй. Дахиад нэг нөхөр алсан. За хоёр нөхөр алчихлаа. Би ална гэж бодсон. Дурандаа очиж үхлээ дээ нээрээ. Зүгээр зугтаагаа ижсэн бол ядаж сүүлийн юун дээр нь үлдчихгүй юу. Тийш гэхдээ ямар сайн бууддаг юм бэ? Аймар тэнэг тоглоомон дээр аймар сайн буудаад гэх. Би биш дээ. А энэ борц бой чи чи үсттэй. А биш үү шүү дээ энэ. Foolish Knight энэ Триш биш вэ шүү дээ. Би шал танихгүй шүү дээ, буудалцсан байна шүү дээ. Би Тришнаг л ганцаархнаа энэ гахаан шиг нөхрөөр тоглоод байгаа бохс үгүй. Оо, шал өөр хүнтэй буудалцаа ш. Гэхдээ би сайн буудалдаг шин. Нөхдүүдийг алсан. За, хоёрхан тоглогч үлдсэн байна. Сүүлийн тоглогч хаана байна? Foolish boy болон сүүлийнх нь тийжээ нэг тун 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 санхуур явж байна. Манай Тришна маань бол аваргын бүсээ бол хамгаалж чадаагүй байна гэдгийг та бүхэн маань харж байна те. Угаасаа байхгүй болцсон байна. О, дроп уначлаа. За, түн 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 санхуур дроп руу араас бууцсан. Тэгэлгүй яах вэ? Шуналдахаар ингэдгийн да. Шунал ихэвч шолон болно гэж. Тэгээд манай Foolish boy маань ингээд аваргын бүсийг авлаа тий. За, би хүнээс солиод нэг гац үзчих. Team cheese яа дээ. Бяцлаг шиддэг. Гранат гинэ. За, Порки яадгийн. Сум дуудаг. О, бомбардир крокодило дууддаг гинэ. Лил чадын яадгийн. Салатыг гранатын оронд шиддэг гэж. За, түн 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 сахуур болохоор цусаа нөхчөө. GG сахуур гэдэг бас юм би дээ. Энэ болохоор өөрөө өөрийгөө хувилбарладаг гэж шин. Оо. За, галзуу ганц. Чи хоёр нөхөр байх юм. Тийшээ зугтаагаа гүйчээ. Буухгүй. Ерөөсөө буухгүй. Ямар аймар үл үртэй газар буучваа. Өө, тэндээс нэг нөхөр гараад ирсэн. Ээ, намайг тавь. Хас авраа, хас авраа. Хас 200 авраа. За, нийтдээ 10 тоглогч үлдсэн байт. Энэ орон сууцны дунд бол аймар буудалцаа л. Хаанч буудалцаж байгаа мэдэхгүй. Тэгээ парк дээр бас нөхдүүд буудалцаж байна. Парк дээр бол маш холоос тэг зайнаас л хоёр талаас л үзээлээ. Арын хэсэг нэ. Ээ, тэр тун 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 сахуур цаашаа харцсан. Араас нь хөөсөө. Мудраа өсөө. Сүмка гинэ. Манай Сумьяазар дарга орж ирсэн байна. X хотын дарга л. Тун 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 сахуур бол хоёулаа зүгээр зэрэгцээ яг найз юм шиг алхаж чинь тэ. Тийчээ зүгээр өөр хүнтэй байлдгаа яваа ш. Яг ингээд хамт яваад идэг ш. Гайхалтай. Онцгой дуусан сүртэй тун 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 сахуурыг алсан алсан. Жоб жоб сахуур тэ дөлгөөн хасар гинэ. Нэ үхээд өгсөн гэсэн чи. Энэ энэ ч нэг тоглогч. За, ямар ч байсан гурван тоглогч үлдсэн гэж байна. Гурван тоглогч төв гинэ. Гурван тоглогч нөгөө хоёр нь одоо хаана байгаа юм бол? Оо, араас нь явж шít. Энэ яага эргэж харахгүй байгаа юм бол ард талд нь яваад ах юм. Сая тэр хашааны тийч ард нь дагаж явсан. За, энэ хоёр ямар ч гэсэн үзэж чинь. Сүүлийн гурван тоглогч хоёр нь бол ингээ нэг нэг олсон, буудалцаа. Нөгөөх нь буугүй юм байх даа. А, буутай байна, буутай буудалцсан. За, одоо ингээд хоёр тоглогч үлдлээ. Хаана вэ? Харагдахгүй өрнөөс хоосон буудалцсан ш. Хаана байгаа юм бэ? За, энэ ч гараад ирсэн явж гин. За, ер нь тулах гэж шиг байна даа. Хоёр талаас бол буудалцсан үгүй төгссөн. Энэ хэн бэ? Нэрийн гин нэрнгээс хараадах манай аврах юм бэ? Тү гэдэг нэртэй хүн байд. Баяр хүргэе те. Ингээ манай дөрөв дэх Brain Rot Battle Royale аваргаар шалгарч чадлаа. Гайхамшигтай. За, дараагийн тоглоом. Одоо жиг хийдүүлээ Werewolf Revenge энийг тоглоё. Нэгсэндээ энэ тоглоом болохоор юу заяа? Хулгай цагдаа. Шөнө боллоо хулгайч сэрээрэй хэнийг буудах уу те? Өдөр боллоо цагдаа сэрээрэй хэнийг буудах уу гэдээ ер нь бол тийм тоглоом. Хэдүүлээ энэ дээр бол маш гайхамшигтай хэрэлдэнэ. Тэгэхээр гол нь та нар ингээд микрофонтой байх хэрэгтэй. Нөгөөхийг нь түр тоглож ёо. А, энэ дуусаагүй байгаа юм уу? За, энэ тоглоом яагаагүй байгаа юм бэ? Кришна татж арай дуусаагүй байгаа юм байна гарлаа. <laughs> Хэдүүлээ тэгэхээр тэр хооронд нь Rig Rascal гээд хоккейтэй тоглоом тоглоё. За. Steam Friend code өөрчилж болдгоо та нар мэдэх үү? Би Friend code өөрчлөхгүй болвол. Хэвээ манай багийнх нь аль юм? Хэдүүлээ улаан юм уу? Хоорондоо тоглоод байгаа юм уу? Би чи та Дөг Прот 2 нэг баг зөв үү? Тэгснэ оноо авааш. Би ямар өнгөтэй? Би улаан юм биш үү? За байж би Прот Дөг бид гурав нэг баг. Тэгээд Триши Черри хэн гурав Бямба гурав нэг баг юм биш үү? Энэ яг түрүүний нөгөө нэг амьтантай тоглоом шиг бусчлаа тий. <laughs> Амьтантай тоглоомд нэг юм аймар суугүй байсан шүү дээ. Яг тэглээ шүү. Бэж да, гац гол хийчи да. Зохиоч ээ. Бүгдөө яг урд талд нь очиж зогсчод хэн ч яадаг юм зогтлоос. Окей, нааша пас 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 пас. <laughs> Окей чи бол нэг гоё тий хоорондоо дамжуулаад тэгжсэн зодолдож модолдоод тийм гоё тоглоом биш юм уу? Ээ. Яг одоо энийг харах юм бол окей болж байгаа уйтгартай спорт шиг санагдаж эхэллээ. Юу алт тайчч тийшээ яваад өгсөн. Я манайх ийшээ зогсох хэрэгтэй юм биш үү? За bro. Аа, bro чи ямар мундаг юм бэ bro? Хөтгөж шавийг авах гэж бүр үнэхээр зовж гинүү. Энэ шавийг авч чадахгүй мэн үү? Больжээ. Зөвхөн бүгдээрээ зайгаа барьчих. Нэгэндээ амьсгалах агаар бэлэглэе те. Эргүүтнээс дундуур нь гүйж ороод аваатгаач. Авчаач гүйж гинэ. Байхгүй. Байхгүй. Бүгдээрээ буугаад өгөөш. Хич шав авах байлаа. Зайдалсан ш. Өөр яах юм бэ те? Авч чадахгүй байгаа юм чи. Хоорондоо зодолдож болдог юм болоо. Уул зодолдож болдог байсан. Хэцүү зохилцохгүй юу. Энэ юу шавь нь угаасаа гацтай юм шиг байна. Оо гараад гараад гараад. Аа брат. Аа. Одоо л улам зогсон. Дааж орсонгүй. Зог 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 зог. Оо айлынхан өөрийнхөө тал руу зогч мөх алж гин өө. Гой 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 нэг мөр ер нь тэрэн дээр шүү дээ тий. Чадахгүй бол тэгэл өөрийнхөө эсрэг тоглочихсон л дээр шүү дээ. Автогол энэ тэр хийгээд. За дүк дүк миний хөө аваа шууд зог. Моо. Эй ордгүй ш. За болчих дөө. Ээ. Гац гац. Ямар сул тоглолоо. Very well дууссан. Very well тоглолоо. Яг тэр шинягаас ингээд зогсож. Тэр зогсож. Э зогсооч ээ. Жигсаач ээ. Жигсах гэдэг үг мэдгүй үгүй юу? Эхэлнэ шүү. За найш ичээр зогс. Миний урд. Харавч шүү. Зүгээрээ би дарлах юм. Азаа гэсэн болохоос та хоёрыг азаа гэдэг юм уу? Очоо Жекс. Ой. Намайг гацаа гэдэг. За энэ хүн ингээ хийлээ. Баяртай. За азаа микрофон юм ярьдаа. Мик байгаад байгаа. Юм ярина. За азаа тэр гүүрээр гараад тэр цааш орднолоор. За борцог энэ урд дээрээ зогс. Борцог. Шалгаж байгаа юм шиг шүү дээ. Эй. Аа би л шүү дээ. За гүүрээр гараа. За тэр М үсэг урд дээрээ зогс. За юм яар. Яаса. За гүүр гараа юу. За ярьдаа. Байна. За ёо. За exhort. За яар. Бан бан бан. Бан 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 бан. За Байна бан. Яв. За шинэ. Яв. Яваа. Мөвч харагдаад байна. Яв. Энэ гэрээ яаж өөрийн болгох юм бол би одоо тэрийг ч мэдэхгүй байх шүү дээ. Яа би байшин дотроо байж гаднаас нь хүү ирсэн миний байшин авцсан байдаг шаац өө. Ямар аймар хулгайч юм бэ? Mouse goes. Би энэ хараал ийцэн байшингаа яаж өөрийнхөө болгохоо мэдэхгүй ингээд дотор нь байжсан чинь гараад ирсэн хүний оромжинд амьдарч. Туссан байшин руу орж болно юм аа. Хүний эзэмшсэн байшин руу орж. Угаасаа юу хост юм чинь өөртөө байшин. Яа та нар надад нэг байшин үлдээч сэтгэл алах уу? э Сэтгэл алах уу? Та авах боломжгүй. Пүлис найтын байшин болвол За дахиад хост хийлээ шүү за. Oh no. Гурван хүн. Ой, хоёр номер миний байшин гэдэг нь бот Конор гэх нөгөө гадаад хүн ороод ирсэн. Get out, you fucking alien piece of shit. Яг уу энийг ерөөсө тоглож чадахгүй нэ нэрнгээсээ. Яах вэ? Аймар хэцүү биш үү? Яаж тоглох вэ? Йоо, чадлаа. Finally! Let's go. Let's go. Тэгээд яах ёстой юм бэ? Худлаа ярина. За одоо ингээд хүмүүс Би гомоо биш. сонсно. Би одоо хотын үлдэгч. За гол дээрээрээ Миний өгөөдөг сонсох. Хостыг сонсоорой. За одоо та нарт өөр өөрсдийн role ууд гэж өгөн зөө. А тэр role уудаа нуугаад бие биенийгээ хорлоод амьдруулад одоо юу гэдэг эмчлээд явна гэсэн үг зөө. Би тэгээд үхснийг нь үхсэн, алсныг нь алсан гэд хэлээд явах. Би нэг тийм мэдээлэл залруулж болохгүй гэсэн үг байхгүй. За ерөнхийдөө хулгай цагдаа тэгээ голын нөхөр биднийг хулгайчууд цагдаа юу яах нь уу те шүүгч үү гэдгийг хэлж өгөөл. Хотын дарга мэдээлэл. Тийм. За одоо role ууд чи өгöd. За. Random юм уу? Тэ? Random Дарга нэг ухаа. За, хотын төвд цуглараарай. Манайхаан цуглараарай. Хотын дарга дуудаж байна. Хай. Яасан бэ нэм баха? Заавал энэ тэнд цуваад юм байна. Худлаа ярьж хотын дарга болсон юм шүү мэднэ гэж. Харин энэ ажлаа мэддэггүй юм шиг байна тий. Огцор, огцор л гэ. Ээ би тэгвэл уйлаа. Би ямар role той бол? Надаа ямар role өгсөн юм бол? Би тэр мэрийг харж болдог юм уу? Би өөрийгөө ямар role тойгоо ч мэдэхгүй ч шүү дээ. Гадаа бол яг юу болоод байгааг мэдэхгүй тий. Ямар нэгэн болоод хэн нэгэн хэн нэгнийг алж байгаа болов. Аа шөнө дунд нөгөө хүн чон нь орж ирээл те. Алаал тэрүүгээр орилж дагаал. Тэгээ би уул нь host ыг дуудсан байхгүй. Туслаарай гээд. Тэгсэн чинь host ирэхгүй байна. Тэгээ дээрэс нь би хүн оо гараа авчих юм аа. А хөөе. Энэ гадаа юу болоод байгаа? Одоо ерөнхийдөө тэрийг чинь Тэгэл бие биенийгээ алж байгаа, эмчилж байгаа юм гэж болдгоо байхгүй. Би тэгээ role юм уу? Болдгоо байхгүй юу гэсэн гараа авчдаг шээс үй. Ямар сонин гар вэ? Ядаж надаа юу хэлж болно шүү дээ. Өө та чи ийм role той байхгүй байхгүй гэ байхгүй. Зүгээр гараа авчихсан. Энэ бүх хугацаанд би энгийн иргэн байж надаа одоо хийж чадах юм юу ч байхгүй. Яа энэ яахгүй байх та өдөр болохгүй байх та ямар аймар удаан шүү дээ биз та. Хүмүүс тоглоод байх юм би ерөөсөө тоглохгүй ганцаараа байшин дотор байгаа шиг юм. Хүмүүс тоглож та намайг хөгшингээ та нар намайг жийгээд байгаа юм бэ те. Намайг хөгшингээ жийгээд байгаа бай те. Нэр ингэсээ. Одоо яг тэг санагдчих. Уйлаа шээч. Шууд уйлаа одоо өөрөө арга байхгүй. Хүн Аа өдөр болчихсон яашгүй дээ. Яа их чөлөө ямар гоё юм бэ өдөр болчих ямар гоё юм бэ баста. Ямар удаан шүү вэ? Бүр аймар байсан та нар айсан би аймар ганцаардсан. Үгүй байсан тасал гарч. Манай host гараа авчдаг шээс тэгсэн. За өчигдөр юу болсон тухай мэдж байгаа ярьж байгаа хүн чинь байна. Өчигдөр үхсэн хүн чинь алга заяа. Бүгдөөрөө та нар ер нь бүгдөөрөө байшин дотор байсан уу? Бүгд байшин. Байшиндаа л байсан. Та нар бүгдөөрөө role оо мэдэхгүй байгаа юу? Би өстөө ингээл хана хараад цаг хараад өдөрт яг ингээл 24 цаг байдгийг ойлголоо шүү дээ. Q дээрээ Би дараад бараг бүх role ыг уншсаар байгаад чийжлэх шалгаа. Q дээрээ дараад үзтээ. За маус аваа. Болж гин үү? Q дээр дарахаар crosshair л гарч ирж байна. Нуул Q дээрээ дарахаар role оо хардаг гэдэг юм. Интернет дээр. Role оо харж болохгүй шүү дээ. Ингэсэн заяо. Би нэг орж ирсэн чинь надад нэг role ны нэр гарч ирсэн бохгүй юу? Тэрийг нь би role ноос хайсан чинь байхгүй байх юм. За хүн чон юм байна, хүн чон юм байна. Би ши алуурчин шүү. Ээ би алуурчин байсан юм уу? Би шөнөжин байран дотор байсан шүү дээ. Гарч чадахгүй байсан. Үгүй хамгийн гол нь манай host алга болчихсон. Яг уу прот байна уу? Прот үл протыг host болгочихвол уншсан байгаа юм уу? Протыг host болгоцсон. Дэвж болт юм уу? Сэвэлгээ мартсан юм шүү. Бүгд ямар ч role гүй бараг 10 минут байрандаа ганцаархан байж байгаа гарч ирнэ. Нэр Бүгд л гадаа алаан бол бүгд л гадаа алаан болоод байгаа гэж итгэн байгаа. Харин би бүр аймар аймар юм төсөөлөл ёстой жиг жиг нүлээл те. Би тэгсэн чи хийх юмгүй байшин дотор байна. Гадаа байгаа хүмүүсээ хамт тоглоё моглоё л гэж шаагаад. Сая тэр нөгөө хэнд ч role өгөөгөө мэдэнгүүтлээ 16 оны хараал дийлэхгүйгээ гараач. Бантаа гараа шаацнаа. Прот. Чи host хийх юм уу хийхгүй юм уу? Хийхгүйг л дахиад А би ороод ирсэн юм уу? What the fuck? Яа зүгээр зогсож байсан байх. Би чамаа role мол өгөөд ир гэж бодсон шүү дээ. Би role assign Role той бол болох юм шүү дээ. Q-гээ дарахаар. Өө бүр шөнө болчихсон. За одоо алуурчин байвал бүгдийг нь алаарай шууд хуйрч муйраад. Байшин Наас рахаа тэ хүнээс жоохон илч. За ал ал ал. Хүч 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 бачи бачи. Өвдөж байгаа үстэй. Өвдөж байгаа үстэй. Бачи бачи. Е е е е бөө. Аа! Хи алсан бэ? Хи алсан бэ? Сумка сумка сумка. Надтай сумка л ойрхон байсан. Унтаж болох уу? Болохгүй. Role оо бол хэдүүлээ харцаа. Ийшээ гарч болох уу? Болохгүй. Энд Шүн их би хүн чигч байгаа ичих. Яасан гинэ? Яриаг нь сонсч амжаагүй багч гараагүй үучих юм хэвээр. Айгуу айгуу. За одоо гяс өдөр болчихвол. А юу вэ? Би ганцаараа биш шүү дээ. Новшин болчих би яагаад ганцаархан болцсон юм? Аа дахиад нийт тасарсан байдаг ш. Аа. Аа. Нохой шиг юм бэ. Ашгүй ашгүй биш. Бүтэхгүй мэнэ ёстой бүтэхгүй юм биш. За Bone Rooms. За. Юу вэ? Pac-Man юм уу? Хамгийн сүүлд үлдсэн ялна гэнэ. Наат нөө наат наат. Зугтаарай! Араач ирж шүү зугтаарай! Эсгүүгээрээ зугтаарай! Наатыг алдсан, наатыг алдсан. Энэ цагаан амьтдыг цуглуулаад амьд үлдэх хэрэгтэй. Тэгээ замд нэг хайрцаг биш тэднийг нь аваад. Mimic гэж байдаг шүү. Цаана. Энэ дээр гიშгүүл яг үхэх байх те. Тэр энэ дээр гიშгтэй. Үгүй. Наад яс цохихоор яагаад байгаа? Mimic нь яриад өрөөд. Оо бүрээгүй болоо шээс. Хэрэгэлчихэж байгаа юм биш би. Ямар тэнэг юм бэ? Мэдэхгүй байж байгаа бүрээгээ хэрэглэчихсэн. Ирч тулаа авраарай хэн нэг байна уу? Гуйж байна. Шоктой. Дотор явчихдаг ш. Ямар зэг зэг. Тийш рүү явахгүй над руу явна ш. Одоо нэг шок. Аа нохой. Бүгд үхэхгүй амьд үлдэх юм бол дараагийн үйл рүүгээ ороод бүгд төрчдیں۔ Тэд ясаа зугтаарай. Тий. Прот яаж сүнс болсон юм бол? Триш намайг амилуулаарай. Триш Триш амилуулаарай. Би үхэл сүнс болчлаа даа. Триш намайг амилуулаач. Үхэхгүй амьд. Яриад байгаа юм уу сонсогдоод шүү дээ. Юу вэ? Триш намайг амилуулаарай. Триш. Аа. Саунд яаж солих? Амил. Аа баярлалаа ямар сайхан юм бэ. Яриад байгаа юм уу сонсогдоод шүү дээ. Оо энд бас нэг үхэцэн. Яриад байгаа юм уу сонсогдоод шүү дээ. Та нар яг үхээд байгаа юм? Би декийг амилуулж болохгүй шүү дээ. Гэсэн би нэг байдаг шээс. Би нэг байдаг шээс. Гац хүнтэй таарчлаа гэ баярласан чинь mimic байдаг шээс нөгөөх нь. Яг уу энэ хэд баг бүгд л үхчихэж байгаа юм шиг шүү дээ. Өөр ер нь амьд хүн байгаа юм. Нэр байхгүй хаа. Энэ яа дээ. Energy drink Яг яг байна уу? Байна байна. Яаж надтай юм ярьчих вэ? Аа. Чи надтай яаж юм яриад байгаа? Мэдэхгүй. Чи шүүгэлцсэн юм уу надад? Яг надтай юм ярьчих уу? Үхээд ийгээ дарангуут ярьж болоод байгаа шүү. Чи надтай Хаста энэ аль нь юм бэ? Mimic. А би өөрөө явж идэх шээс ижаараа. Бирд марк шаач. Зугтаа зугтаа зугтаа. Бэрд амьд үлдчих юм бол 6 секундын дараа бүгд амьд шээ. Би өөрөө байдаг ш. Энэ хэд амилсан юм уу? Амилсан байна те. Mimic үү? Үгүй ээ би байна. Э тэдээ супер чи. Үгүй би зүгээр хүн. Аа яа. Яг зүгээр мүү юм уу? Энэ хэн яс тогшоод байгаа юм дөрөвнээс хойш? Яалчгүй л яс тогшоол байгаа юм да. Нэг нь үхчлээ. Чи яаж үзэж яс тогшоод байгаарай. Өө эд буу. Хаана ирээд байгаа юм бэ? Энэ хэн яс тогшоод байгаа юм бэ? Мэдэхгүй. Үхсэн хүмүүс нь нэгнийхээ дээр чимээ гаргаж болдог юм билээ. Энэ орилол үхцгээгээд байгаа шиг юм тий. Байж байгаа л Мөн байна уу биш үү? Зүгээр тал тал үхчихийдэг ш. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Чи mimic хүн үү? Би mimic байна. Нөгөө юу defibrillator авч илээ. Аа. Аа чи юу юм бэ? Аа би Сүнс үжигтгэр үү хүн үү? Юу болоод байгаа вэ? Араас хөөж байна. Энэ гэхдээ гол нь яг яахаар очих юм? Аа тий хамгийн сүүлд амьд үлдсэн нь хожино гэсэн шүү дээ. Тэгэхээр ер нь үхсэн хүмүүсээ амилуулахгүй байх хэрэгтэй юм шүү. Тэчээрээс ирж байна. Аа наа. Тагаарай. Оо энэ ямар боломжгүй байх юм. Тэг үгүй ш. Сая миний араас хөөж саар гэстэй. Очоод тэг үхсэн. Нааш нааш нааш. Ясаа. За шомбок үхсэн. А тэр ирж ийн ирж ийн ирж ийн ирж ийн араас ирж шүү. Оо энд биш. Mimic ирж шүү. Аа өөрийгөө цайруулчихсан. Уул нь Тришна туслах гэж байгаа цайраа. Баяртай, баяртай. Явлаа. Mimic ирж шүү. Тэр араа ардаас миний ярьсан юмыг яриа намайг хөөцшээж. Ямар зэвүүн гар вэ те. Энэ араг ясан жоохон тэнэг юм биш үү? Хардггүй юм байна. Үу! Юу вэ? Хоёулаа нэг уулзъя. Өрөө. Энэ сүнснүүд миний Аа юу юм уу дэлбэрээд байгаа бэ? Юу болоод байгаа бэ? Яа. Яг баригдах гэж шин. Ой юу вэ? Алуурч робот юм уу? За би хамгийн сүүлийн амьд үлдсэн хүн гинэ. Та нар яагаад бүгд үхсэн юм бэ? Бага сүнс намайг дагаа явж идэх шээс. Тэш харсан чинь тэрийг олон сүнс намайг дагаа явж идэх. Энэ нэрийг анхаараарай, энэ нэрээс нь их өөрөө яваад идэв шээ. Аа өөрөө тэр цавуу руугаа яваа орчлоо. Саад болохгүй цавуу тавьсан өөрөө тэр цавуунд орно. Ер нь бол ингэх л ёстой юм шиг байна шүү дээ. Одоо ингээд хорлоод тий. Миний мимик сайн нэг нь нухаал хэл. Аа өөрөө тэр цавуу руугаа яваа орчлоо. Би юм ярьц. Энэ яс тогшгор гэхдээ яад юм бол? Юу ирж байна? Ойрхон систем байна гэсэн. Аа би эднэрт ингээд нөгөө нэг араг яс ирж байгаа юм шиг сонсогдуулж айлгах юм биш үү? Юу барьц? Аа би эднэрт ингээд нөгөө нэг Аа. 3 4 us гэхэр тэгчихсэн юм биш үү? Тийм миний тоос нь өөр юм. Юу юм наац? Аа сте. Тийм ээ, free for all гэдээ гарцсан. Тийм болохоор зүгээр эвүүл юм. Үхэхгүй амьд л байх хэрэгтэй юм биш. Ее сувка. А тэгээд амьлуулж болохгүй юм биш нэгнийгээ. Яасан бол? Үгүй ш. Яасан бол гэсэн. Ямар гоё үхгүй сая. 150-ээр ихэхгүй би өөрөө авна. Юу? Мимик байсан биш үү? Тэг юу олон юм бас бөмбөр бөмбөр цайруулагч. Энэ гэхдээ яг энэ дээр бол нэгнийгээ хорлох ёстой map юм биш үү те. Тийм байна. Free for all гэдэг. Энэ юу юм? Mystery item гэсэн юмээс үхвш. Ее. Аа? Яага үхэж үү? Над дээр дараад унчиж байгаа юм баг та. Сая над дээр дарж унаад намайг алчихсан. Vending machine дараад унтсан. Ямар тэнэг юм бэ? Би зүгээр дотроос нь юм авчих гал хичээгээд ирсэн шүү дээ. Миний толгойд мах. Тэг карт чи. Сүлдээ дахиад үлдчихсэн. Нач нарч. Тэг карт чи. Чихнээс ард нэдэг ш. What? Миний биенд дэлбэрсэн үү? Дэлбэр өвчж байгаа. Би яг дэлбэрсэн байсан газар. Өөрийгөө RPG-аараа буудчихлаа. Би өөрийгөө буудаагүй. Тэгээ теки тавьсан мин лүү ороод өвчж байгаа юм биш үү? За. Энэ нэг иймэрхүү тоглоом биш. Шал мя тоглоом биш. Ямар аймар мя тоглоом бэ? Галзуу гүс гүс байна уу тэгвэл? Гүс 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 дак. Мимик гинэ. Аа тэгээд нөгөө алуурчингууд намайг өөрсдийнхөө нэг гэж харах юм байна те. Би болохоор алуурчинд алуурчин шиг харагдах юм байна штэ. Би шударга биш байгаа байхгүй Та өөр одоо ичдэг шүү дээ. Өө миний микрофон нээлттэй байсан юм биш нохой. Одоо та ингээ мимик гэж мэдэгдчихлээ ш. Одоо Нэр Би яг мимик биш stream би пигон нохгүй пигон. А тийм шүү дээ. Та нэр мимик шүү дээ. Над руу ойр дээр ханиалгая ханиалгая. Хол угаарай. Хол угаарай. Ва! Нара хүүхдсэн байна. Хүүхдсэн байна. За би сая тэр юу вэ? Дөрөв хүн үхсэн би тэгшээс. Юу Таван хүн үхсэн би шүү дээ. За. Хэдэн ертөнц. За миний олсон цогцсны хажууд бол дэк гэдэг нэр бол маш тодор байсан. Йоо, ийм шүү. Яг яхаа. Дек бид хоёр хамт нэг газраас гарч ирсэн. За тэгвэл гимэл дек хоёр хоёулаа алуурчин юм байна. Үгүй та. Азаа бол юу ч ярихгүй байна. Азаа Рекотой адилхан. Ой, би байгаа шүү. Байгаа. Ер нь бол Би алаагүй шүү. Би дээрээ гүйж ирсэн шүү. Миний ролик бодсон тий. За, яг яг хэнд ролоо хийсэн байж болох вэ? Үгүй бүгдэд хэлсэн. Өөрөө бүгдээрээ хэлсэн. Бүгдэнд нь хэлсэн. Би сонсоогүй л дээ гэж. Өөрөө мимик гээд баг өөрөө хэлчих шиг болсон. За, тэгвэл Би микрофон ээлжтэй гэж мэдээгүй шүү дээ. Тэр ролик зарлаа. Тэгээ хэн нэ? Дэкэд бүгд өгнө ш. Анхнаасаа микрофон хаалттай байсан бол би тэгээ зарлаагүй гэдэг. Баярлалаа. Чи. Болоо. Дик алуурч мөн болоо хэдүүл арах. Шомбок алуурч юм. Дээхийг алчлаа ш тэгээд. Борд 39 алуурчаа. Ээ за ямар сонин. Энэ яг алах гэж чинь те. Галаа ялаа. Энэ нэг сонин ёо яах вэ энэ чинь? Нэг худлаа яах вэ юм бэ? Худлаа тайм хүлээгээд дагаа яваад идэгнээс. За. Яасан. За, юу болсон? Пеликан. Борд 39 Шомбок хоёр алуурч юм биш үү? Бид байгаа. Тэгээ бити хуц За нэг мус тэгвэл Шомбоко шидчих үү. Тэгээд Хей хей хей. Бэчи бэчи бэчи. Шууд азаа хүчээл явуулчих. Бэчи. Бэчи. Ямар үг байна. Шидэхээс өмнө хүлээч. Би хууц гэж гамбаа юу? Шомбокийг ер нь шууд шидээ хийчихвэл яа тийм те? За хэл хэл яриа. Хамаахгүй шүү дээ. Юу вэ? Түрүүн дэгт хоёр нэг газараас гарч ирсэн гэвс тэ. Чи яагаад тэгээд Уг нь бол тэгсэн. Тэгээ чамайг зүгээр би ингэж бодсон байхгүй. Ингэсэн байхгүй. За би дараагийн юм. Би тэгээ зөв хүн байсан байх. За. Аа энэ борд 39 прот юм уу? За гурвуулаа яв. Гурвуулаа юм чи аюулгүй. За тэгээ. Гурвуулаа явъя нь ханиад. Пижин байсан уу нэрээ? Энэ яах гээд байгаа юм бэ? Гол нь map дээр энэ дуугараад байгаа юм юу юм бол? За гимэлийг алах гэж байна. Гимэлийг яг алах гээд. Гимэл үхсэнгүү зугтаачлаа. Аа алаш. Байж байгаарай гэсэн толгойг явцсан аа. Баташ. Хаяа явж байгаа няц алдсан гэдгийг зарлчих га тэгээ хайж явж чадахгүй. Хажууд нь тайм хүлээгээ зогсон ш. Одоо тайм бараг иргэчлээ дээ. Няцыг бас аллаа да аллаа алаа. Угаасаа алуурч хожчихлоо л доо. Аа тэг. Оо, пигон би алуурч хожчихлоо гэж бодсон чинь. Яа амар. Хичээн хожиш. Чамайг эртхэн цааш нь харуулдаг байж. Шериф гинэ. Тэгээд би хүссэн хүнээ алж болно. Шериф чинь болохоор за микрофон унтрах. Шериф болохоор буруу хүн алахаараа өөрөө үхчихдэг үлээ. Тий, тэгээ зөв хүнээ алахаараа нөгөө амьд байгааддаг зөв үстэй. А хол бай, хол бай, хол бай би алуурчин шүү, хол байгаарай. Алан шүү, хол бай. Алуурчин шүү. Би чамайг бүр алъя найшир. Найшир хоёулаа болно. За окей окей окей. Оо өөрөө. Яа. Би. Чи яг наваад дагаад байгаа юм бэ? Танаад юм уу бүр ядчих. Би уулын цагдаа юм шүү чаваас. За ямар ч тач юу болвол мэдчлээ те. Аль нэг шериф байсныг тэгээ хоёр биенийгээ алаад дууссаныг бол бүтэхгүй яана харин бүтэхгүй. Энэ хог мог нь хаа байгаа юм бэ? Би ер нь тоглохгүй юм шиг. За зүгээр энэ яалаа. Энийг дарлаа. Хог сэвн яаж идэв? Яа за. За энэ дээдлийн хоёр цогцсоо би юм учиртай байх шүү. Юу вэ? What the fuck? За. Энэ нэрээ юм. Professional байгаа юм байна. Цогцсоо дарлаа шүү guys. Каннибал яад юм бол? Ой бүр би хоёр хүн гэсэн биш л да. Хоёр цогц. Пэ 5 6 хүн өгсөн байдаг шээс. Нэг юм яа. Энэ бол бараг тодорхой байхаа. Нэг шериф нь зүгээр энгийн юу алдсан байна. Үгүй 6 хүн өгсөн баг чинь юу тодорхой бол? Яг угаасаа зэрэгцээ зогссон байсан. Бүтэн 6 хүн Тэгээд гол нь нэмээд ийм нэг юм байгаа. За тэрийг хувь хувиар яасан. За би ранд Шериф нь бол мөн би харсан. Тэгээ шериф нь бол мөн. Тэгээд нөгөөхийг нь хэн гэдгийг нь ер нь бол мэдэх нэлээ хэдэн хүн байх учиртай. Эко юу байсан? Би мэднэ. Би мэдэж байна. За. Гайтгүй алаагүй. За. Яахаар болов? За өнөөдөр одоохон дээр яахаар болов? Skip гэхээр болов. Гол нь нөгөө хэдэн хүмүүс нь яач юм бэ? Эко нь яаж хоёр. Яа энэ. За нэр рок. Ясан. Ясаг нэм нэг. Өөрөө нэг л очлоо. Хэрүүл хийх гээд байгуулсан чинь түрүүлээд өгчихгүй. Харин тийм ээ. Сайн хаа болж байгаа байхгүй араас дагаж хүний уур хүргэж нөгөөдөх нь би буудаж тэгээд амиа хорлоод тий. За юу болов? Тэгээ танихгүй хүмүүс болохоор жоохон. Яг хөө нэгдүгээр тэнцээ байх магадлалтай байгаа даа. Тэгэнгүүт за би хэн Нят болон Дек хоёроос асуучих. Celebrity өгсөн үү? Дугуйлаш. Тийм ийм болдог юм байх шинэ үлээ. Тэгээ зүгээр хариулж. Celebrity өгсөн үү дугуйлаш. Одоо бол дууссан. Тийм. А? Celebrity байгаа маа байж өгсөн юм байна. Celebrity өгсөн үү хариулсан уу сайн? Яцаа. Үгүй. Үхээгүй гэж. Үхээгүй гэж. Баригдаж. Намар noob яагаад ганцаараа хол яваад байна? Намар нүг Тийм Аймар баригдлаа сая. Юм тоглож үзээгүй. Би ингээд чамайг өөдөөс чинь очисон чинь чи ингээд надаас цаашаа зугтааж мугтаагаад яваад байгаа байхгүй юу? Намайг алчуул яа. Үгүй. Аа. Хэрэгтэй чи нэг газараа манаа яваад байх юм. Өө тэгээд няцд үхээгүй юм. Сая няцд тэгсэн шүү дээ. Нөмбөр. Селебрити үхсэн үхсэн чинь үхээгүйгээ хэлсэн шүү дээ. Уул нь тэгээ баригдчихаж байгаа үсттэй. Яагаад санал өгөхгүй? Одоо хамт юм. Ямар тэнэг юм? Улаан зай барьж авчаад тэгээд санал өгсөн үсээ. Селебрити үхсэн биз дээ. Үхсэн, хамгийн эхний раунд дээр үхсэн. Харин тэгэхээр чинь яац юм биш үү? Яац юм биш үү? Яац чинь сая үхээгүй гэсэн шин. Тэ одоо зөв ярьж шин. Яг үхээгүй үхсэн юм уу? Энэ юу орилоод энэ орхон дээр л нэг юм орилоод энэ яг юу юм мэдэхгүй. Алааш. Хэн бэ? Орж ирснээр шууд гэмээлэг алчаа явууч. Гэмээлэг алчлаа. Ямар аймар юм бэ те. Зүгээр орж ирж алснаа гүүгээ явчихсан. Зүгээр тогоо тасалж байгаа далаа хийчих юм. Тэг хий алчгүй. Аа, тог тасарсан байсан юм би. Тогон дээр хэн байсан? Тэгээ хараагүй. 39 байсан, би байсан, Дэк байсан. Би байсан, Дэк байсан. Гэмэл Дэк бид гурван хамт тог руу явж байсан. Би яг та нарын араас юу лээ? Хаагур гэдэг юм лээ. За. За. Үхсэн гэж юм гарч ирээгүй шүү дээ. Няц. Няц. Тэгээ дараа нь юу? За. А, баригдчихлаа шүү дээ. Одоо л хоёр алуурчин бол хоёуланг нь мэдчихлээ шүү дээ. Би яасан. Бидний хуудас юм уу? Нөө 39 нөө үлээ. Баг юм шиг л надад хамт яваад байгаа байхгүй юу? Тэгээ бидний хуудас юм уу 39 хөөгөрөө би биш юм л. Би мик байхгүй. Тэгээ зөрүүдөө үхээгүй гэж хэлж чад энэ үед бүр нийлэх гэсэн байхгүй юу? Аа, тэгсэн бай бай. Би селебрити байхгүй гэж авсан уу сая бүр. Баяртай баяртай. Баяртай. Яар аймар худалч гараа тий. Би селебрити байхгүй юу гэж. Улаан селебрити үхээгүй гэж худлаа ярьж баригдчихад. Ямар ч Би одоо зүгээр хамт Би орё л доо. Би одоо Одоо нэг галзуу ганц. Зюког сэжиглээд байгаа. Хүмүүс дүүрсэн байгаа тийм үү? Оо, одоо юу л юм бэ? дээ? Реко бид гурав гурван биенээ сэвлэл. Яа Бантчлаа л дээ. Ястай тэглээ тий. Бантсандаа яг толгоондоо орсноо шууд аваа хийсэн бах тий. Байна. За, надад ярих юм байна. Мөн нөгөө юун дээр очиход яасан заяо. Реко бид хоёрыг би ингээд Реког ингээд бас ардаас нь дагаа явж исэн байхгүй юу. Тэгэж явж байгаад түрүүн гэмэлийн цогцсон дээр очиход яаж исэн? Битгий хуудас дээр юу гарч исэн? Нэг тийм particle effect би харж чадаагүй. Гэмэл үсний дараа Яг тог тасарсан байсан шүү дээ. Би тэгээд хүмүүс юм яриад тахлаар нь би одоо юу юм бол гээд тухайн газар руу очиод харахад битгий хуудас дээр particle effect гарч ирсэн байхгүй. Би яг ямар particle effect би mimic би mimic. Тэгээд ч намайг бол нэг гэмэл сэвэл хийсэн. Гэмэл дэг бид гурав тусдаа уулзаад нэг нэгнийхээ аюулгүй гэдгийг мэдсэн байхгүй юу? Тэгээд тог тасраа гурван хамт хөтөлцөө явсан чи гэмэл үхсэн. Би тэгэхэд цогцснууд ерөөсөө гарч ирэхгүй үхээд юм те заримдаа. Яагаад байгаа юм бэ? Каннибал энэ тэр байгаа юм биш үгүй юу? Мэдгүй энэ тэр тийм марч рол үү тийм. Каннибал байж магадгүй. Assassin байж магадгүй алдаас дараад алсаас хараад. Сонин. За би нэг хийж үзье. Манган байж. Эднэр би байсан бол өстэй зүгээр тэрийг ал энийг ал гээд гэмгүй хүн байсан чи алаа сууж байгаа шүү дээ. Тэгэхээр аймар safe тоглох юм. Сая бол тэгээ Зика дээр бүгдөө бүгд л сая бүгдөөрөө ролоо хийлчлээ шүү дээ. Тийм чин дээр Зико ганцаараа ролоо хийсэнгүүг л Зиког чанаа хийчихгүй тэгээ. Зико. Зико нэш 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 нэш. Нэш. Бэж бэж бэж. Тийм байдаг ш. Яа яа. Аймар ямар аймар safe тоглолт юм бэ. Гяс гяс нухаад байхгүй. Гүүсгэнэ. Я би зүгээр энгийн юу болчихж байгаа юм уу? Өө гөлөг би микрофон хаагаагүй шүү дээ. Ямар хэцүү юм бэ. Дахиад ролоо зарлаа шээс. Гөлөг. Хол бай над руу битгий хараад би ичээд байна. Гуниг гуниг яста гуниг гуниг. Юм авсан. Харин үхцэн өмстэй. Канад алчуу да. Ер нь бол Канад, Канад, Канад. Угаасаа л Канад байгаа шүү дээ. Канад алчлаа яг. Тий. Би бомб авчихсан заяа. Би бомб авчихсан. Хоёр хүн надтай таарсан. Нэг нь гэмэл тэгээ нөгөөх нь үлээ дэг гэсэн. Тэгвэл Дек шүү. Байна да. Тэгвэл Дек шүү. Тэгвэл гимэл юм биш үү? Үгүй ээ, би таны хажууд өнгөрөө өстэй би яг. За би Рекотой л байсан шүү. Би чамааг бол өстэй. Энэ яваа насандаа харсан. Аа, та сая гуниг гуниг гэж үйдсэн мэт дээ. А би өстэй гимэл гэдэг хүн байтханд хооч мэдэхгүй шүү. Тү та намайг санаж болохгүй. Тэр явцсан чи одоо шомбоко шидчихээ. Эхлээ шомбоко шидчихээ. Шомбоко шидчихээ. За гимэл юм байна да. Гимэл ер нь яг бадал явагдаад байна да. Над дээр өгч би Үгүй наа шомбокчсаа Канад алчлаа штэ. Бөмбөгөө хэдэн метр байсан? Гойж надад нэг төрөөр гойж. Наа эхлээ шомбоко Гимэл гэд та нар нэрийг хүртэл сонслоо. Гимэл гэд гимтэ гэж байгаа үстэй. Гимтэ гимэл. Гимэл шүү хүмүүсээ гимэл. Би гэмтэй. Гимэл ингэж амар гүтгэнэ гэж юу вэ? Харин те чичрээд байгаа байхгүй бүр. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. За нэг хүн дэлбэрсэн. Ролч юу юм? Нэг хүн баяртай баяртай гэж дэлбэрлээсэн. Ролч юу юм бэ? Гимэлээ тэгэхээр Юу ролч юу юм гэж надаас Би бомбтай хүн биш ээ. Би чамд юу гэж ролоо хэлж ролоо хийсэн чи яасан вол жоох намайг буудах чинь үү? Папа гэж. Би Тэгэхээр гол нь би юу واخгүй мимик واخгүй юу. Одоо яг цөөхөн байхад тэр хэлэхгүй болохгүй байгаа юм. Надад баяртай би ормооргүй байна. Гал гараад байна, гал гараад байна, гал гараад байна. Галаа унтраагач ээ намайг дагаж явж байхаар та нар. Аа алдсан сумка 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 шүү сумка яг нүдэн дээр гуссан сая. За сумья озраа. Чамайг бол хорвоо харсаа бүх ертөнц харсан шүү сумья озраа. Бүр улаан цай бусдууд нь чи бүгд бүгд нэгт нь алахгүй байсан. э? Жоохон зайгаа байсан чи алж малааш байгаа чи бүр нэрээ ээ сумка нэрээ. Алаа сумкаг ал. Сумка тэр бор баасан бор. Баасан Яг тань шиг үү? Шоколад бор гэж. Яг тань шиг үгүй би цав цагаан бор. Та яг хавгаар авч. Э? Миний галуу харан гөлтөө юм уу? Цагаан цагаан цагаан. Цагаан шүү дээ. Өстө сая хэн намайг хар гэсэн юм? Бодолт бодолт галууч шүү. Худлаа бодолтгүй тэр бүх хугацаанд бодолт. Өстө галуу. Чи самраа те. Дараагийнх нь бодолт гэж байлаа шаагаад. Ээ аль чадсангүй. Та нар бодоол гээд байж. Дараагийнх дээр нь яг алнаа жинхнээсээ. Наваа яаж хар гэж чадаж байна? Чи наваа яаж хар гэж чадаж байна? Би цав цагаан. Над дээр. Над дээр хар харагдаад. Аа ингэж болоо шүү дээ. Харах харах. Сумкагаа шидье. Сумкагаа шидье. Сумкагаа шидье. Бодоолгүй сумка л Сумка бом бот надан гүү гэдсэн гимэлтэй яаж байгаа. За байж та. Үгүй хой. Гимэл сая сумкагаа шидье гэсэн чи гимэлтэй хэн санал нийлээд дуурч юу? Сүко юу? Мэдэхгүй. Гимэл Одоо бүгд ам одоо бүгд За би мимик мимик яг яах гээд юм бэ? За би сивилиан а Яаж За түр бодолт л алуурч юм шүү дээ. Наас хөргүүлчлээ шүү. Би Ээ наа сумка. Бодолт л юм. Хай наад Би гүүс. Би сивилиан. Чи ямар юм гинэ? Надад нэг гимэл яасан. Дугаараадсан юм. Бодолко чи юу гинэ? Celebrate баян. Celebrate. Би бас сумка ус гал байгаа шүү. Баян хүн. Сумкаа гусаа. Яаж celebrity гэж уншиж чаддаггүй шээ. Дараагийн бодолтыг ална шүү англи хэл хүн байна. Англи хэлгүй бодолт гэж юу байсан? Алсан дээр алсан дээр. Би celebrate. Тэр celebrity гэж хэлж чадахгүй. Celebrity. За энэ мухарт зүгээр байж дөө тийш очиж үхэж байхаар. За би үхэх юм бол битгий хууц миний хажууд байгаа шүү. Би үхвэл битгий хууц миний хажууд байгаа. Би үхвэл битгий хууц намайг алсан шүү ард түмээ. Яса? Чи үхэж үү? Би чиг За битгий хууц өгсөн шүү. Оо гимэлийн маань алдсан биш үү? Таарлаа. Ээ та нар миний гимэлийг яаж ийна? Ниата зөө, Ниати зөө. Би зүгээр би гэмэл хата зүг явж байсан. Тэгээ чи алдсан юм биш тэгвэл. Үгүй Би цуг явчихсан. Үгүй чи цуг явчихсан чи л алдсан юм биш. Үгүй Үгүй ямар сонин зайл зайл. Ой наад чи түмэн үү? Би Яа яа яа. Бүр хоёр хүн гэж. Яа яа. Юу яриад байгаа нь яаж? Би яасан хоёр туг байсан туг байсан. Няц бүр алчаад гулааж бүгд явчлаа. А няц битгий хууц бид гурав хамт хийсэн юм. Тий. А тэгвэл бодолт юм биш. Бодолт Зүүкэ хоёр юм биш үү? Няц битгий хууц бид гурав хамт зогсож байсан шүү. Чи над англи хэлээ сайжруулах celebrity гэдэг шүү. Celebrity гэдэг. Celebrity. За одоо зөв хүний алчих шиг боллоо тий. Яаж байгаа юм бэ хөөрхөн. За шинэ би үхвэл битгий хууц шүү. Цалиар муугай ойлголоо. Өө тэгж л зарлахгүй бол чи намайг алчих шүү дээ. За А яасан? юу болсон хэлээ за. Яац. За ийм болсон. Морфлыг намайг хуулц явж ирсэн заяа. Яг надтай адилхан нэг хүн явж ирсэн. Тэгвэл build by миний дээр байхад task хийжсэн баг. Хараагүй баг. Би өөрөө алчаад юу надтай адилхан нэг хүн явж штэ гэж тэндээс хүмүүс мэдээс яг тэд хэдэн хүмүүс мэдэхгүй. Яг надтай адилхан нэг хүн намайг харцаа шууд цаашаа гүйцсэн. Би бол араас гүйх гэсэн нөгөө үлээ. Аа энийг юу гэдэг лээ алиатик. Юу ч ингээд Би яг гүүрэн дээр наацаа Юу нь бол өрөөнд явсан. Ямар ч байсан би үхэх юм бол битгий хууц намайг алсан шүү заяа. Болооч тий. Шууд За skip skip. Өөр хүн очиж алаад. Энийг хэлэхгүй та нар навч. За би одоо хамаагүй. Энэ Зюко гэхдээ юу ч ярихгүй байгаа тий. Үгүй наач баам авчаар миний алсгүй гэсэн. Байна. Үгүй юу л ярьж байсан ярьж байгаа ярьж байгаа. Тэгэхээр над дээр хоёр хүүхэцэл байна. Яа. Мөнгөөдөө харин тий байж болно те. Энэ хүн айгүй чимээгүй айгүй эвгүй байгаад байгаа. Худлаа нөхөр мөхрийгөө очиж ал. Ош мөнгөө ч Гимэлийн найз хүн биш те би андуурчлаа те. За хамаагүй юм байна. Найз майзгаа очиж алж малашаагаад. Айгүй эвгүй. Үгүй үгүй. Яа үхсэн. Юу үхэж юм? За уус айлчтай штэ. Бид мэ юм уу битгий Битгий хууц. Бид мэн юм уу битгий хуц шааж хөөе. Хөөе. Хүмүүсээ би та нартай ерөөсөө хэнтэй ч ойрхон байгаагүй шүү заа юу. Харин та ганцаараа явж ирсэн бол Чи яагаад над руу чичрээд байгаа юм яац? Аа? Яагаад над руу чичрээд байгаа? Энэ гурав. Яасан? Яасан нөгөө нэг хүнтэй цуг хамт байсан шүү. Гэв буруугаа над руу чиглүүлэх гээд байгаа юм яац? Аа? Хийсэн нүглээ над дээр нь ялах гээд байгаа. Чи яас намайг цагаан өнгөтэй болохоор чи наад саал хэрэг ялж гэн үү? Чиний нүглийг чинь төрсөн эгцэн хүртэл мэднэ шүү яац? Үгүй юм болоо. Аа тэрийг бол мэдэхгүй байна. Тэрийг бол мэдэхгүй байх. Би яа dark байсан бол яаж гомдохгүй шүү дээ. Шидүүлэхийг л бодно шүү дээ. Хүний асууг л бодно шүү дээ. Тэнэгтэд. Битгий хууц шүү Би дөрөв дөрвүүлэн явжсан. Чи л байна. Ээ луу шиддэг ш. Яа энэ бүх хугацаанд би байсан. Яг үнэндээ би байсан. Яа my god. Одоо энэ хэд ингээд эргэлзэж байгаа шүү дээ намайг алуурчин байсан болов уу гэд. Яг үнэндээ би алуурчин биш байхгүй те. Энэ бүх хүмүүсийн тархинд нь би ингээд шал хэрэггүй нөгөө юуны үр суулгаж байгаа байхгүй. Одоо өөрөө эргэлзээний үр те. А нэ нэ. Мөнгө чи тэгэхдээ алуурчин те. Би зогсчих за. Би зогсчих. Чи яг үнэхээр алуурчин те. Тэ би мэдсэн. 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 Мэдсэн би чамайг алуурчин гэдгийг. Яста яг жинхнээсээ мэдчихсэн байхгүй юу? Аагүй шүү дээ мөнгөө чи шериф юм биш дээ. Чааваасаа. Чи ямар тэнэг юм бэ? Чи намайг өөрийгөө алуурчин гэж хэлэхээр итгээд байхдаа яадаг юм бэ чи? Үгүй аа ар ар ар. Шериф байдаг ш. Энд хоёр хүн байсан байх. Дэк байсан биш. А битгий хууц мөн бэ те тэгтээ. Oh my god. Битгий хууц дэк хоёр байсан шүү. Дэк шүү дээ. Дэк. Ямар нутлаа? Гурван хамт хийсэн. Надад нэг нь бомб өгсөн юм. Тэгээ бомб шууд Тийм байж. Дэк байж. Дэк би чад боломж өгье. Чи ял надад өгч. Би бодож чамд өгөхгүй, зэкэд өгөхгүй гэж. Тэгээд тэгээ гурлаа чад одоо би үжлээ тахгүй юу? Би зүгээр дэкээ очиж алчих. Тэгээд дэк чи надад өгчих. Зэко чи дэкт өгчих. Би чамд өгчих. Тэгээ гурлаа ингэж өгчих. Би дэк зүгээр гараад алчих. Яа чи надад vote өгч тэгээ гараад алчих гэсэн авсан уу сая. Аа my god. Яагаад skip вэ? Өөр дээрээ vote авах гэдсэн чи сая skip лээ хийчлээ те. Би дата хийсэн угаасаа. Би дата хийсэн угаасаа гэж. Хожигд хожигд. Э мөнгө намайг алаагүйсэн бол болно. Ингээд дуусаа. Одоо ч алчих юм. Йоо яг хөгч шүү дээ. Чирлээ шүү. Яа. Йоо яг сүүлийн бүч. Гэхдээ тэр яг үнэндээ би алуурчин байсан гэдэг үг та нарыг яг аварчлаа тий. Би тэгэж хэлээл мөнгөө намайг алаал тоглоом утгаараа эргэчдэг ш. Би өөрөө хожигдох байх гэсэн шүү. Зэ үзэгчдийн өдөр нэг иймэрхүү. Дажгүй сайхан л тоглолцгоолоо тий. Гэхдээ нэрээ тэр нөгөө werewolf молф гэснээс бол юм юу нь хамаагүй гоё юм байна. Гүүс гүүс нь хамаагүй гоё юм.